Та улсын хурлын гишүүдэд мэдхүү энэ удаад улсын хурлын гишүүн Жоковын алдарч ахлан танилцуулъя. Нэгтлэн бодогч мэргэжилтэй улсын хурлын тамгын газар төсвийн байнгын хорооны зохион байгуулагч референт, сангийн яамны зөвлөх хорон сууцны санхүүжилтийн корпорацид гүйцэтгэх захирал, үнэт цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгаламжийн төвийн гүйцэтгэх захирал, хаавал дүүргийн засаг даргаар ажиллаж байгаад 2024 онд улсын хурлын гишүүн болсон. Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сургалтыг эрхлэн төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчилөөс ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхэд тангаргалъя. Миний бие энэ тангархсаа няцвал хуулийн хариуцлага хүлээнэ. Гэхдээ түүний намтрыг бүтээлцэхэд улсын хурлын гишүүн Монгол банкны ерөнхийлөгч Асан Баяр сайхан байсан гэх юм билээ. Увсын төрөний угуул тэрээр хан улаас увсчууд дэвшдэг уламжлалыг эвдэхгүй байхыг хичээдэг гинэ. Өөрийн гисэн компанигоо гэдэг ч ах ихч хоёр нь уншаад барамгүй олон компанитайг нь хаавал дүүргийн 23 дугаар хороонд баригдаж буй 960 хүүхдийн судалтай сургуулиас 1.5 тэрбум болох сонгуулийн зардлыг босгочихгүй гэсэн харлагч гарсан. Учир нь тэр дансандаа хадгалсан 60 сая төгрөгтэй гэсэн ч сүүлд хөрөнгө орлогын мэдүүлэгтээ 356 саяын хөрөнгөтэй гэжээ. 2017-23 онд боловсрал дээлтэй засаг даргаар өргөмжлөгдсөн хаавал дүүргийн иргэдэд хамгийн их тулгамдж буй асуудал бол зэвтэй усны асуудал. 8 жил засаглахдаа зэвтэй усаа шийдэж чадаагүй байж улсын асуудлыг шийдэж чадах уу?